За би энэ саналын томьёо 14 16 за дээр нь хэддүгээр санал байла да 20 дугаар санал энэ гурван саналтай холбогдуулж би асуулт тавих гэж байна. За эхнийх нь бол яг ер нь тариалангийн бүсд бол одоо мал аж ахуйн эрхлэх асуудал байгаа юм л да. Тэр нь бол бэлчээрийн мал аж ахуй газар тариалан хоёр өнөхөр хослохгүй байгаа. Ягаад гэвчихээрэг бэлчээрийн мал бол бас чөлөөтэй явдаг учраас тариалангийн талбайг тариагаа бас өтгчдэг учраас байнга зөрчилддөг. Харин эрчимдсэн мал аж ахуй болоод тариалан бол бие биенээ нөхдөг. Нэг нь бордоо болдог, нөгөөх нь тижээлээ бэлддэг. Хосолж эрхэлж болох юм салбар байгаа юм л да. За тэгэхээр энэтэй холбоотойгоор яг тариалангийн бүсэд газрыг одоо эрчимжсэн мал аж ахуйн зориултаар мөн тариалангийн зориултаар одоо эзэмшүүлэхтэй холбоотой харилцаа байгаа юм л да. За одоо яг 14-р зүйлийн 6 дахь хэсэг нь бол үндсэндээ хасыг гисэн байна. Өөрөөр хэлбэл тариалангийн газарт бол одоо тэр эрчимжсэн мал аж ахуйн чиглэлээр эрчимжсэн мал аж ахуйн барилга байгууламж дэд үтс өхий газрыг бол эзэмшүүлэхийг бол шууд хориглож хасгаар болчихж байгаа юм байна. Энэ нь одоо хэр зэрэг оновчтой юм бэ? Тэгэхээр тариалангийн мөсдөрөөс эрчимжсэн мал аж ахуйн зориултаар газар эзэмшүүлэхгүй юм бол тэндээ бол эрчимжсэн мал аж ахуй хөгжихгүй гэсэн үг. Тэгэхээр энэ ажлын хэсэг одоо энэийг бол хасгаар оруулж ирж байгаа нь шууд сандруулах юм байна шүү. Чулууны танхимтай. Уг нь бол төсөл дээр бол зөв орж ирсэн гэж би хараад байгаа. Тэр байтугай одоо тариалангийн талбайг бол бас өмчлүүлэх асуудал байгаа шүү дээ. Энэ дэр бол өмчлүүлэх асуудал огт хөндөгдөөгүй байна. Тариалангийн зориултаар. За тэгэхээр одоо энэ тариалангийн бүсд бол эрчимжсэн мал аж ахуйн зориултаар газар эзэмшүүлэх асуудал яагаад төслөөс хасах гэж байгаа юм бэ гэж нэгдүгээр асуудал байна. За хоёрдогт бол одоо тариалангийн бүсд бол газар эзэмшиж байгаа хуулийн этгээд компани аж ахуй нэгж өөрийнхөө компаниа бусдад худалдахтаа зэрэг газар нь хамтдаа худалдагчж байгаа юм л да. Нөгөө хоёр дахь этгээд гурав дахь этгээд газар нь ингээд шилжээд яваад байгаа. За энэ нь бол өөрө урт хугацаанд бол одоо хөрсний өржин шимийг тогтвортой ашиглах тэр шаардлагыг хангахгүй нэг 2 3 жил богино хугацаанд эрчимтэй ашиглаад хөрсний өржин шимийг сүйтгэж хайчаад тэгээд ашиггүй болоод ирэнгүүтээ дараагийн гарт шилжүүлээд ингээд зүгээр одоо машин техник худал шилжүүлж байгаа шимшг эсвэл барилга байгууламжийг л одоо нэг гараас нөгөө газраас шилжүүлж байгаа маягтай хандах болж байгаа байхгүй юу? Уг нь бол газар гэдэг бол байнга тогтвортой мөнхийн одоо ашиглах ёстой үйлдвэрлэлийн гол хүчин зүйл байгаа. Тэгэхээр компани худалдахтаа зэрэг юун давхар худалдагчаад байгаа. Тэгэхээр энийг бол төсөл дээр бол уг нь бас зөв оруулсан байсан. Хэрвээ одоо компани худалдах юм бол газрыг нь бол төрөө аваад тэр харилцааг нь зогсуулна гэж. Гэтэл ажлын хэсэг бол одоо энийг оруулж ирэхдээ бол баг хамтдаа л одоо газрын шилжээд явахаар зогсуулахаар сангуралхаар оруулж ирсэн байна. Энэ нь одоо хэр зэрэг оновчтой юм бэ гэж. За 3 дугаарт бол тариалангийн бүс нутагт бол одоо хашсан бэлчээр бүхий эрчимсэн мал аж ахуй байж болох уу? Энийг одоо ажлын хэсэг дээр ярьсан уу гэсэн ийм 3 асуултанд хариулт авъя. За их тодорхой асуулт асуулаа. Хэн хариулах?